52-27 дээр зүйлчлэлийн алдаа гаргасан шийдвэр болгон яг энэ залтар алдаатай зүйлчилж шийдвэр гаргасан шүүгч өөрөө огцорно. Өөрөөр хэлбэл аль залтыг зайлшгүй шаардлагатай үндэслэл алийн зайлшгүй шаардлагагүй үндэслэл гэж үзэх юм. Эсвэл энийг хэдүүлээ задлаад биччихье. Задлаад биччихвэл энэ дөр ингээд цаашаагаа хэдүүлээ явчих болж юм цогторга. Энийг маш тодорхой болгомоор. Жишээлбэл 52-23 дээр юуг ил талдаатай? Юуг тодорхой залтыг, юуг тодорхой залт, юуг маргаангүй залт, юуг ноцтой одоо алдсан залт гэж үзэх юм. Энийг хэдүүлээ бүр задлаад ингээд маш тодорхой биччихвэл ингээд цаашаагаа явчих. Би түрүү хэлээд байгаач тэдүүлээ нуухыг авах гээд нүдийн сохолчихгүй шүүхэхээ. Өнөөдөр энэ Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхэт байдлын бас нэг баталгаа бол яа харахгүй шүүх засаглал. Бид мөнх сайхан энтриг түрүү асуусан шít. Чи яг хідэн хэрэг дээр шүүн таслах ажиллагаа хийж овсон юм бэ? Энэ шүүн таслах ажиллагаа гэдэг нь өөрөө маш их баялаг, баян зүйл. Амьдрал өөрөө маш их баян. Түрүүн чиний гаргаж авсан жишээвэл гадны улс орнуудад байсан жишээ ярьж байгаа. Цав цагаан цаас ингээд өгвөл ямар ч үнцлэхгүйгээр шийдвэр гаргаж ийл гэж ойлгоно. Монголын шүүх альч тохиолдолд цав цагаан цаасаар хүн ялалсан шийтгсэн хүний өмч хөрөнгийг хураасан ийм шийдвэр гаргасан тохиол огт байхгүй. Мэргэжлийн алдаа гаргадгүй салбар гэж юу ч огт байхгүй. Алддаггүй хүнч гэж юу ч огт байхгүй. Буруу зүйлчлээд хэрэг шийтснээхэд төлөө бүх шүүгч ажилласаа огцроод байвал энэ ажлыг хэн хийх юм? Би энэ тухай л ярьж байгаа. Тэгэхээр энэ ерөнхий тавьсан зүйлээ эсвэл тодорхой болгоё. Зүйлчлийн алдаа болгон дээр хүнийг ажлаас халаад байвал энэ болохгүй. Хоёрт нь энэ хуулийн ихт тодорхой маргаангүй залтыг ноцтой одоо зөрчсөн гэж байгаа байхгүй юу? Хуулийн ихт залт гэж юу хэлдэй? Хуулийн тодорхой залт гэж юу хэлэх юм? Маргаангүй залт гэж юу хэлэх юм? Яг энийг эсвэл тодорхойлчмаар.